гэж байна. Хүүгийнхаа суудлынхаа бүсийг бүсэхгүй явах гэж байгаа юм шиг. За яадгийн бэ? Яадгийн? Юу сүртэй юм? Энэ хооронд яавал гэж дээ. Яваа яв яв. Нэг худлаа сүрчигнэдгийг. Хамгаас хайртай гэр бүлээ өөрийнхөө гараар мөхөөх гэж юу? Танд ганцхан л удаа заяана шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Чиний зөв. Гэхдээ би угаасаа л тэгж бодож ирсэн шүү дээ.